Dr. Web Security Space программыг суулгах гарын авлага. Энэхүү видео нь Dr. Web Security Space антивирусны программыг Microsoft Windows үйлдлийн системтэй компьютерт зориулсан зааварчилгаа бөгөөд программыг суулгахад дараах шаардлагыг хангасан байх ёстой. Компьютерийн RAM 512 МБ буюу түүнээс дээш, хатуу диск нь 1 ГБ буюу түүнээс дээш хоосон зай байх шаардлагатай. Мөн програм суулгахын өмнө Dr. Web Security Space программын install файлыг татан авч бэлтгэсэн байх ёстой. Дараах алхмуудын дагуу install файлыг татан авч Dr. Web программыг суулгана. 1. Та өөрийн ашигладаг Chrome, Firefox гэх мэт браузеруудаас сонгон веб хаяг бичих талбарт www.drweb.com хаягийг бичсэнээр Dr. Web компанийн веб сайт руу хандаж дээд мөрөнд харагдах цэснүүдээс download товчийг дарна. 2. Энэхүү хуудсанд нийлүүлэгчдээс олгогдсон серийн дугаарыг харгалзах талбарт оруулна. Мөн түүний доор байрлах талбарт өөрийн ашигладаг цахим шууданг үнэн зөвөөр бичиж оруулна. 3. Дараагийн алхамд харагдах сонголтуудаас өөрийн компьютерт суусан байгаа үйлдлийн системийн нэрийг сонгож илгээх буюу Send товчийг дарна. Үүний дараа install файлыг татаж авах холбоосын хуудас шилжих ба download товчийг дарснаар татах үйлдлийг эхлүүлнэ. Install файл бүрэн гүйцэд татагдсан эсэхийг шалгасны дараа та компьютерийнхаа download хавтсыг нээн үзэж тухайн файл дээр чиглүүлэгчийг ашиглан хоёр товшиж суулгах үйлдлийг эхлүүлнэ. Энэ алхмаас I want connect to Dr. Web Cloud буюу Dr. Web-ийн үүлэн системд холбогдох сонголтыг идэвхжүүлж Next товчийг дарна. Суулгах явцад лицензийн бүртгэлийн хэсэг гарч ирэхэд Receive License During Installation буюу суулгалтын явцад лиценз хүлээж авах гэсэн сонголтыг идэвхжүүлж Install товчийг дарна. Харагдах талбарт та өөрт байгаа сериал дугаарыг оруулж нягтлан шалгаснаар Activate буюу идэвхжүүлэх товчийг дарна. Энэ хэсэгт хэрэглэгчийн мэдээлэл оруулах талбарууд харагдах бөгөөд Name талбарт та өөрийн нэрийг, Region талбарт Монгол улсыг сонгож Email address талбарт өөрийн ашигладаг цахим шууданг бичиж оруулан Finish товчийг дарснаар Dr. Web программыг суулгах үйл явц дуусах юм аа. Программыг суулгаж дууссаны дараа компьютерийг заавал дахин ачааллах ёстойг анхаарна уу? Манай үйлчилгээг сонгон Dr. Web Security Space программыг ашиглаж байгаа танд баярлалаа. Бидэнтэй 77 11 88 86 утсаар drweb@egrove.mn цахим шуудангаар холбогдоно уу.